Жаранд үлдээсэн мөр. Эрүүлэг хамгаалахын элч Тавхайн Сайн Жаргал. Хүний хэмж анагаах ухааны доктор профессор Сайн Жаргалын дурсгалд зориулсан бүтээв. Тэр тех 1973 онд Эрдэнтийн овооны арын хөндөд одоогийн Орхон аймаг Эрдэнэ хотын шавд тавигдж бүтээн байгуулалтын ажил өрнөн 408 зөвсөөс илгээлт өвөртөлсөн шижгэнсэн залуус цуглаж зууны манлаа бүтээн байгуулалтыг сүндэрлүүлж байсан түүхтэй. Хотын хүн амын хурдц тайвсаж худалдаа, соёл, үйлчлэгээний газар, аж ахуйн байгууллагууд олноор байгуулагдсанаар хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалах онцгой шаардлага тулгарч 1977 онд Эрдэнэ хотыг эрүүлийг хамгаалах хэлтсийг байгуулжээ. Эрүүлийг хамгаалах хэлтсийн дараагаар намын түүх өрөө засгийн газрын шийдвэрээр зохион байгуулах удирдах чадвараараа танигдсан анагаах ухааны доктор Тавхайн Сайн Жаргал хэмээх мэргэжсэн боловсон хүчний томилсноор Эрдэнэ хотын эрүүлийг хамгаалах газрын үйл ажиллагаа идэвхжиж эрүүл мэндийн салбарын хөгжил цэцэглэлтийн үндэс суурь болов. А манай дарга бол ерөөсөө тэр үед хөдөө орон нутгад ажиллаж байсан ганцхан эрдэмтэн хүн байсан байхгүй юу? Брүшнай тип гэдэг одоо гизний хижиг өвчнөр эрдмийн зэрэгс бол хамгаалсан тэ Сайн Жаргал бай гэдэг юм бол Монголдо цөөхөний нэг байсан. Сайн Жаргал дарга дандаа инээд алдсан. Айгүй сайхан ааш илдэг сайхан цантай. Гэхдээ мөн сайхан дарга фуфу ерөөсөө хийчих батлагддгүй дүржирхүн. Бүхнийг цохон байгуулж байсан хүн бол манай Сайн Жаргал дарга. Яг ямар ч үг хэлээд ямар ч тушаал гаргасан тэр нь дандаа биелдэг. Манай дарга бол одоо биднийг загинддгүй хэлсэн үгээ яг өөрөө биеэрээ бичилж шалгадаг. А тийм л хүн байсан. Эрдэнэтд одоо эрүүлэг хамгаалах байгууллагыг бүрэн системээр нь одоо бий болгох баттай соёрыг бодвол тэр хүн тавьж өгсөн гэж боддог л доо. Тавхайн Сайн Жаргал эрүүлийг хамгаалах хэлтсийн даргаар төмлөгдөн очиход эмнэлгийн боловсон хүчин, материалын бааз хангалтгүй, наад захын зүү тариур, шприц, функцийн зүү, хүчилтөрөгчийн уудч байхгүй байв. Тиймээс тэрээр хамгийн түрүүнд яаралтай тусламж, төрөх, хүүхдийн тасгийн үйл ажиллагааг сайжруулах, эмнэлгийг орон байраар хангаж, иргэдэд хүртээмжтэй үйл ажиллагааг тасралтгүй үзүүлэх зорилгоор ажиллаж эхэлжээ. Энэ хугацаанд зөвлөлтийн эмнэлэг байсан. Тийм учраас зөвлөлтийн эмнэлэгтэй одоо харьцаж ажиллах эрдэмийн зэрэгтэй хүн хэрэгтэй гэж надыг одоо авч ирж ажилуулсан юм шүү дээ. Зөвлөлтийн эмчнэр та хамтарч их ажилладаг байсан. Хамтраад бид нэр эрдэм шинжилгээ онл практикийн бах орлыг бид нэр хийж тэр эмчнэрийн одоо санаа сэтгэлийг сонсож өөрсдийн эмчнэрийн санаа сэтгэлийг сонсож цаашид одоо ажиллах ерөнхий програмыг төлөвлөж ажиллаж байсан. Эрүүлэн хамгаалах хэлтэс байгуулагдсад Сайн Жаргал дарга 77 онд ирж ирсэн. Манай дарга бид нь бол анхны эхлээд энэ вагон чихэд амьдарч нэг талдаа төрөвнтэй нэг талдаа аж ахуй цагаргаа ажхуйтай ийм байранд эхэлж амьдарч ажиллаж ийлээ. 77 оноос хойш тэр досгонд байсан хэдэн баранкад ажил байсан эмнэлгээ нүүлгээд юунд говьд говьд ороход бид манай дарагч нэг сайхан цагаан шин цагаан байранд мис засал төр хоёр оруулаад за тэрнээс нааш нь юунууд дасгуудад күүхт халдварт сүрье юу бүх дасгуудыг ингээд тус тус нь оруулаад ямар сайхан байсан гэж бодож санаж байна. Эмнэлэг бол зохион байгуулалтын хувьд бол өөрөө одоо тогшиж бэхжиж одоо чадаагүй. Өөрөө гүнгүй хаа болгоноо сая. Одоо шинжилгээ хийхэд Булган аймаггүй явж одоо шинжилгээ хийлгдэг байсан шүү дээ. За эмнэлэг төвтних гэж одоо хороолын амбулаторт одоо нэг өдрийн амбулаторт үзүүлчихээд одоо тэр гойл руу 10 км-ийн цаана нэг өвчтөнд нь бол тэр хэддик тасагтай ажилт шийддэг. Тэгтээ унаа машин байхгүй бид нар чинь тэгээд голцол одоо тэгэл замын машин наралаад очиж нэг зэрэгдэг байсан. Иймэрхүү одоо эмнэлгийг Сайн Жаргал дарганаас хүлээж авсан да. Сайн Жаргалын байгууллагад удаагүй залуухан хотын эрүүлийг хамгаалах газрыг үндэслэн байгуулагч нь байсан. Эрдэнэтийн эрүүл мэндийн салбарын бүх бүтцийг бий болгох ажлыг Сайн Жаргал нуруунд дээрээ үүрсэн.
Түүний зохион байгуулах ур чадварын ачаар төр эмнэлэг, төргөн тусламжийн үйлчилгээ, хүүхдийн үзлэг зөвлөгөө, хүүхдийн хоолны төв, жирэмсэн эмэгтэйчүүдэд зөвлөгөө өгөх гэх мэт салбар нэгжүүдийг зохион байгуулсан. Тэнд чинь одоо зөвхөн эмнэлэг ажиллахгүй, эмнэлэгт чинь эрүүлэг хамгаалах системд юу орох вэ гэхээр чинь эмнэлэг, ариун цэвэр халдвар судлалын байгууллагууд, эмийн сангууд, яйслууд тийм ээ, цэцэрлэгүүд тэгээд одоо хүн ардыг нийгмийн одоо эрүүл мэндийг хамгаалахад ямар ажил хийх ёстой ийм цогц одоо эрүүл мэндийн байгууллагыг бол Батсуурын манай сайн жаргал дарга тавьсан гэж боддгийм би. За сайн жаргал дарга маань бол маш их өндөр боловсролтой юм их уншдаг, судалдаг, хизээч одоо ууралж уцааралдаггүй. Тэгсэн мөртөө бид нарыг бол одоо ингээд тийм өндөр боловсролтой, мэдлэгтэй, чадвартай хүний дэргэд ажиллаж байгаа хүмүүс бол өөрсдөө одоо хараа яндал өөрсдөө одоо маш их уншиж, хичээж, хариуцсан ажиллаа чин сэтгэлээсээ чанартай хийхийг бол одоо бид нарт ингээд өөрийн биеэрэн үлгэрлэдэг, маш их бахархан дуурайх одоо ийм сайхан хүнлэг ийм хүн байсан юм аа. Тэгэхээр энэ хүнтэй бид нар ингээд хамт нэлээд хэсэг хугацаанд ажиллаж Эрдэнэ хотод эрүүл мэндийн одоогийн эрүүл мэндийн газар хүртэлхийн хөгжид цэцгэлэхэд анхных нь суурийг тавьж исэн. Айгуу сайхан төшөктэй ажлын газрын дарга гэхээс эрэлүү парк л хүний ах шиг аав шиг ажилчтайгаа харьцдаг. Тийм сайхан ийдэг даруухан тий. Одоо би нэг бичиг ээлж хүн чинь бас хяналт мяналт нөгөө юм хумаа үзүүлж харуулах гээл орно. Тэг чин ингээл бас айгаа буруу муруу бичээ үлөө алдаа мадаа гаргачаа үлөө гээл хүн чинь бас эмээг л оргоч. Ер нь тийм зан гарах байгуу сайхан ингээл хүлээж аваад ийм байна гэж энийг л ингээл буруу зөв юмаа хүлээж авдаг. Тэр нэг таалагддаг. Тийм сайхан төвшг тулгууртай хүн байсан. 1981 онд бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор эрүүлэг хамгаалах хэлтсийг эрүүлэг хамгаалах газар болгон өргөжүүлжээ. Ингэснээр эрүүлэг хамгаалах газрын харьяанд нэгдсэн эмнэлгийн иж бүрэн барилгыг зөвлөлт холбоот улсын тусламжаар барьж ашиглалтанд оруулсан байна. Тус нэгдсэн эмнэлэг нь 400 ортой, 130 хүүхдийн бие даасан больниц, хүүхдийн сүүний газар, хялганд, жаргаланд хороонд ихэмчийн салбар, Эрдэнэ үйлдвэрийн сувлэл, яасл, эмийн сангийн систем бүхий 30 гаруй байгууллагаас бүрдэж байсан бөгөөд тэдгээрт 120 гаруй эмч 370 гаруй мэрэгжилтэн нийт 900 гаруй ажилтан ажиллаж эрүүлэг хамгаалах үйлсэд зүтгэж байлаа. Энэхүү томоохон бүтээн байгуулалтыг сүндэрлүүлэх их ажлыг Тавхайн сайн жаргал гардан гүйцэтгэж, хотын эрүүлэг хамгаалах асуудлыг бодлогын хэмжээнд хэрэгжүүлж, бүрэн хүчин чадалтай болгон хүлээлгэн өгчээ. Тэр үед говьд байсан одоо больницыг том нэгдсэн эмнэлгийн шинэ барилганд оруулж 400 ортой нэгдсэн эмнэлгийн барилга 130 ортой хүүхдийн больницыг зохион байгуулад тэгээд тэндээ хүүхдийн яасл, сүүний газар, хэсэг энэ бүх зохион байгуулалтыг дараг одоо өөрөө гардаж хийжсэн. 83 онд энэ шинэ байр нь ашиглалтанд ороод нүүж ирж ирсэн. Бид нар бол яг тэр эмнэлгийг ингээд ашиглалтанд орохт нь хүлээж аваад нүүлгэж одоо маш гоё эмнэлэг хүлэг авч ирсэн шүү дээ. Бүх хүмүүсийн одоо ордерний цагаан хэрэгэл хүртэл ингээд тэр цаанаас нь тусламжаар бүгдийг тавиад өгчихсөн. Тэрнийг одоо анх юу эмнэлгийнхэн маань энэ хойд эмнэлэгт нүүж ирэхэд манай эрүүл мэндийн хилцтэй тэр үеийн нэрлэлтэй шүү дээ хилцс ажиллаж байсан хамт олон бол тэр эмнэлэг дээр нь очиж бид нар бас хүлээлцэж бүх дасаг нэгжүүдийн ингэж оруулах ийм ажилт бол гар бие оролцож байсан. Эмнэлгийг барихад бол манай сайн жаргал дарганы гавья их байсан. Ягаад гэвэл өөрөө орсуудтай айгуу сайхан ярина. Өөрөө орс хэлийг бол төгс эзэмшсэн ийм мундаг хүн байсан. Тэр эмнэлгийн одоо орсуудын тусламжаар бариа тэнд ажиллах бүх оронтой бүх эмч, бүх тоног төхөөрөмжийг одоо бүх юмыг үнгүүгээр одоо авч тоноглох энэ ажлыг бол манай сайн жаргал дарга хийсэн хүн байна. Дараа эмнэлгээ одоо тэр бэхжүүлэх, хөгжүүлэх энэ бодлогыг бол их сайн хэрэгжүүлсэн. Хэрэгжүүл чадсан гэж би ингэж боддог. Тэгээ энэний төлөө үнэхээр одоо ундах нар идэх олоо асаж энэ тентгийн дарга зэрэг нарыг одоо царайчилж яан тамгын газраар за мэддэг чаддаг одоо улсуудын дарга нарын хаалгыг одоо сахиж ингэж явсаар байгаа л эрүүлэг хамгаалах газрыг бол
Эмэлгийн одоо шинж төрхтэй одоо болсон гэж ингэж байна. Тавхан сайн жаргал. Эрдэнэ дотын эрүүлгийг хамгаалах газрыг удирдан ажиллахдаа боловсон хүчний дутагдлыг бүрэн арилгаж, 2 жилийн хугацаанд эмэлгийн бүхий л тасаг нэгжийг орон байраар хангаж, боловсон хүчний нийгмийн асуудал, байр, орон сууцыг шийдвэрлэхээс гадна тэдний мэдлэгийг дээшлүүлэхэд ихээхэн анхаарч ажиллав. Ингэснээр 1977-оос 1984 онуудад ихэмжийн тоо 5 дахин, дунд мэрэгжилтний тоо 4 дахин, сувлэгч 4.5 дахин нэмэгдэж, нийт эмч нарын 70 гаруй хувь нь нарийн мэрэгжил эзэмшсэн байна. Эрдэнэтийг зорьсон 10 эмч 1978 оны 7 сарын 1-нд эрүүлэг хамгаалахын яамны үүднээс ачааны зөвлөн машин сууж Эрдэнэт рүү хөлгийн жолоо залсан юм аа. Тэгээд бид нар бол Эрдэнэтд очиход бидрийг одоогийн одоо хуучны тосхны үүдэнд 3 цагаан гэр бариад хүлээж авсан. Тэгээд бид нар яг залуучуудаас учраас одоо шууд л Эрдэнэтийн одоо угсрамд байшин тал орох юм байх гэж бодлоо зөмөрөө хөөж очисан боловч тийм 3 гэрт хүлээж авч ялаа. За тэгээд эрүүлэг хамгаалах газрын дарга, сайн жаргал дарга, ариун цэвэр халдварсуудлын станцын дарга, бөөкөө юмч хоёр хүлээж аваад бидрийг 3-3-аар гэрт байрлуулад ингээд. За тэгээ маргааш нь болохоор бидрийг сайн жаргал дарга маань хилцтэйэр хүлээж аваад эмчнэрийнхээ санал хүсэлтийг хүлээж авлаа. Тэгэл юу юуний эмч болох уу, хэн хаана ажилддаг уу гэд нэг сайхан замтай одоо бодоход нэг 44-5 насны иргэн насны нэг сайхан халдсан тогтой цэнцэл үсээ хоошоо самтсан тийм нэг яз зайсан сайхан цагаан шүдтэй тийм нэг сайхан нэг дарга инээгээл огтж авсан одоо хүртэл миний зүрх сэтгэл дотор одоо харагдаж идэг. Тань жаргалдах чи өөрөө боловсон хүчнийг таних, боловсон хүчнийг тухайн хүнийг одоо цааш нь энийг одоо энэ мэрэгжлэр чиглүүлэн сурахад энэ хүн илүү хин дээрэн үр дүнтэй болно гэдэг нь тэр боловсон хүчнүүдийн эмнэлгийн мэрэгчлнүүдийг таних чадвар ерөөс аягүй сайн байсан байхгүй. 78 оны 9 сард намайг нэг гэмтлийн курс явуулж байгаа. За бодоод байсан чинь үнэхээр одоо Эрдэнэт төлөөд ирч байгаастаа жинхэнэ дуулиантай одоо бүтээн байгуулалт Аз Монгол төдийгүй Аз Эрдэнэтийн бүтээн байгуулалт гэсэн одоо ийм хөдөлмөр оргилж байсан. Мэдээж одоо энэ чинь үйлдвэр барьж байгуулж байгаа ийм одоо үйлдвэрийн газар чинь аваар осол бол одоо тохиолддог юм байна. Тэмүрчэр энэ асал аваар их гардаг. Цааш тааш одоо гарна гэдэг энэ ирээдүйг одоо хараад бас энэ гэмтлийн юм хэрэгтэй юм байна гэж бодсон юм. Тэгээ юуч мэдхгүй одоо наваг тэгэл нэг гэмтлийн эмчийн курст явуулж ирсэн. Тэгээ одоо би гэмтлийн эмч болоо тэрнээс очиж одоо 40 хэдэн жил болж байна да. Монгол улсад анх удаа эрүүл мэндийн яамны сайд Дэмбэрлгүй удирдлага зохион байгуулалтын одоо курсыг хийх гэж байна. Энд чи явнаа 10 хүн сурнаа. Ийм л үүрэг өгсөн. Тэгээл би дараагийн яваагаад ч гэж бид нар тэр үед асуудаггүй цаг байлаа шүү. Дараг үүрэг өгсөн. Тэгээл тэр курс суралцсан. За тэр курсыг суралцаж ирээд би ийм гоё дипломтой ирсэн. Эрүүлэг хамгаалахын Монгол улсын нийгмийн эрүүл ахуй эрүүлэг хамгаалахын зохион байгуулалтын мэрэгжил олгоо гэсэн. Онцсон дүндээ төгссөн. Эрдэнэт хотоос чинь байгууллагуудад аюух орон сууцуд хуваарлаад өгчдөг байсан. Тэр орон сууцуудын ажилчдаа нэг байранд ихтэл одоо 3 өрөө байранд 3 айл бид нар хуваарлдаг байсан шүү дээ. Яагаад гэвэл тэнд одоо хамгийн их олон ам бүлтэй те хүүхдтэй амьдралын боломж байхгүй мөддөө одоо байр суудсанд орж чадахгүй тэгээд одоо ахトゥ төрөл садан ийм бас тийм төшөө тулаад авах хүн байхгүй тийм хүмүүсийг олж яг зөв хүмүүст нь олж хуваарлаж оруулж ингэж өгдөг байсан. 9 онд анх одоо Эрдэнэтэд одоо өөрийн аймгийн одоо мэдлийн орон сууц ашиглалтанд орж 4-р мэхрээр ингэж тэнд одоо шинээр одоо атсан эмч нар, багш нар, даад илгээлтийн эзэд гихмичлэгийн хүмүүсүүдийг бол хот одоо аймаг өөрийнхөө мэдлийн хувьд зорон сонсоо хуваарлаж ингэж оруулж ирсэн. За энэ орон сууцанд одоо ингээд одоо хуваарлаж ороход сайн жагалын гавь явасан байж байгаа. Биднийг л бас одоо тэр аймгийн одоо дарга мэдлэгтэй чадвартай шадалтай одоо мэддэг энэ төр хүмүүсүүдтэй одоо ярилцаж төсөлдөж ингэж байж орон сууцанд оруулж ирсэн. Энэ одоо тэр боловсон хүчний одоо доктор сууршилтад ажиллах, цаашдаа мэрэгдэлтэд дур сонирхолтой болох тэр орчин нөхцөлийн нөлөөдэй анхаар цааш үзсэн. Их өсөлдөж тус болсон гэж ингэж боддог.
Хүний ихэмж сайн жаргалыг эрүүлийг хамгаалах газрын даргаар ажиллаж байх хугацаанд эмнэлгийн эмч, мэрэгжилтний тоо, тон өдхөөрөмж нэмэгдэж, түүнийг дагаад эрүүл мэндийн салбарт эерэг өөрчлөлтүүд бий болжээ. Тэр үед бол дарга маш бид нарыг маш их гоё нэг ажлын маань ингэж үүрэг даалгавар коэффициентээр дүгнэдэг. Тэр чанарын коэффициент гэдэг юмыг одоо ерөөс анх нэвтрүүлж аппаратын ажилчдыг дүгнэж эхлээд дараа нь ер нь тэр нь одоо бүх цэг салбаруудаа нэвтрүүлж ирсэн. Тэгээ чанарын хяналтын дэм системийг нэвтрүүлж ирсэн байхгүй. Чин зүрхний дуудлага. Эрүүл мэндийн салбартай холбогдсон түүх. Тэрээр Эрдэнэ хотын эрүүлийг хамгаалах байгууллагын анхны шанг татж эрүүл мэндийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулсан эрхэм нэгэн гав яатанд дийгүй залуу халуунаасаа эрүүл мэндийн салбарт бүрэн зориулсан нэг ээ. Тэрээр Овс аймгийн Давс цуман төрж 20 гаруйхан насандаа Улаанбаатар хотод баг эмчийн сургуулаа дүүргэж 1961 онд Монгол Улсын Их Сургуулийн Ангаа ухааны факультетийг онц түнтэйгээр төгсөж хүний эрхэмжийн мэрэгжил эзэмшжээ. Тэрээр 20 гаруйхан насандаа төрлөх нутаг Овс аймгийн Сум Дундын эмнэлгүүдийг удирдан ажиллаж байгаад 1961 оноос Овс аймгийн эрүүлийг хамгаалах газрын анхны даргаар томилогдсон ажилласнаар орчин цагийн ангаа ухааныг бүрэн дэлгэрүүлсэн юм. Ингээд аймгийн хэмжээнд ажил үйлс зохион байгуулах чадвараараа тодорч байсан тавхан сайн жаргал нь салбар яамны удирдлагын анхаарлыг татаж түүнийг Улаанбаатар хотын ариун цэврийн ерөнхий байцаагч, тасгийн эрхлэгч, байгуулгын Монгол Ардын Хувьсгалт намын даргаар томилон ажилуулжээ. Оюутан байх үеэс эрдэм шинжилгээний ажилд дур сонирхолтой байсан залуу мэрэгжилтэн судалгааны ажилд ханцгүй шамлан орж олон жилийн судалгаа шинжилгээний ажлын үр дүнд 1975 онд Монгол улс дахь гидсний балнаад өвчний эпидемиолог, өрчлийн сэргийлэх зарим асуудал сэдвээр ангаа ухааны докторийн зэрэг хамгаалж Монголын эпидемиологийн анхдагч докторуудын игнэнд бичигджээ. Тэрээр 12 аймагт голомтлон дэгдэж хүмүүсийн амь насанд ноцтой аюул учруулж байсан өвчнөд найдвартай тэмцэх үндэс суурийг тавьж гидсний балнаад өвчнөөс сэргийлэх аргачлал, өвчнөөс өрчлөн сэргийлэх вакцинжуулалтын шин аргачлалыг олж тогтоосон нь Монгол улсын эрүүл мэндийн салбарт оруулсан үнэтэй хувь нэмэр болсон юм аа. Нэлээд олон аймагуудаар явж тэр чинь шинжилгээ судалгаа хийх юм байлээ. Гидсний тип гэдэг маш айхтар халдвартай тэгээд эдгэдэггүй ерөөсө цусан суудаг тэгээд ерөөсө шууд өгдөг тийм аюултай өвчин гэж хэлсэн. Тэгээд тэр өвчнийг одоо судлахгүй бол болохгүй гэд. Тэгээд тэрийг судлаад олон орноор яваад дэлхийн эрүүл хамгаалах байгууллагын шугамар одоо өнгөрт 3 удаа явж тэр юмаа судалсан, тэр мэрэгжил дэвшлүүлсэн. Дараагаар нь одоо Чехт бас 5-6 удаа яваад бүтэн чи тэр юуны халдвартай өвчний одоо мэргэжил дэвшлүүлэх курс төгссөн байлаа бүтэн жил. Тэгэл одоо дараа нь тэр Болгар, Урмын, Фош гэсэн орнуудаар явж туршлах судлаад ингээд ер нь нэгэн олон орнуудаар яваад туршлах судлаад жишээ нь Москвад одоо 3 удаа явсан байлаа. Тэр эрдэм шинжилгээний ажлаа 69 оноос эхлээд 6 жил суугаад тэр эрдэм шинжилгээнийх ажлыг дуусгасан. 1975 оны 5 сарын 19-ны өдөр Нигдори Попроси технологи и профилактик бүршинөө типа эминер гэсэн сэдвээр алдар доктор эрдэмтэн профессор Гэжамб Т. Гомсон нарын удирдлагын дор хамгаалсан юм а. Энэ сэдвэл ангаа ухааны өрчлөн сэргийлэх чиглэлийн 5 дахь эрдэмтэн бөгөөд ер нь энэ сэдвээр бол 2 хүн эрдмийн зэрэг хамгаалсан. Энэ нь бол гонгоржийн дуламсрын дараачих нь бол манай Сайнжер бол хоёр байсан юм аа. Энэ холын сэд гол ачаалалтын нэг бол нэгдүгээрт бол энэ ди вакциныг тарьсанараа халдвар төвчний үр дүнтэй юм байна гэдгийг нэгдүгээрт бол тодорхойлсон юм. Хоёрдугаарт нь бол энэ өвчлөөд илэрхсдийн болоод халдвар хадгалагчдыг бол диспансерийн хяналтанд авч хамруулж олон жилээр судлах нь зүйтэй юм гэсэн энэ санааг төвчүүлсэн юм. Гурав дахь ачаалалтын нэг бол нийтийн хоолны газар, ус сувгийн удирдах газар болон бас нийт хамт олны өргөн олны дотор гидсний байл хэжиг өвчний талаас урдчин сэргийлэх чиглэлээр энэ сэдвийг улам нарийсгаж төгжүүлэх явдал маш чухал юм байна гэдгийг илэрхийлсэн явдал юм аа.
Тавхан сайн жаргал 1985 оноос эхлэн их сургуулиудад багшилж олон зуун шавийг бэлтэхээс гадна уламжлалт анагаа ухааны хувийн нэмэлгээ байгуулан 15 жилийн турш тасралтгүй ажиллаж олон хүнийг өвч нөлсөн салган хүл дээр нь босгож чадсан. Тэрээр тал гаруй насандаач цагаан нүмрэгт баатар хിവэр ид ажилласаар байсан нь агуу их их оронч үзэл хүнлэг сэтгэл Ерөвсийн хөдөлмөр чанартай алтан гартай эмч эрдэмтэн хүн байсныг нотлон харуулсан юм. Цагаан нүмрэг алтан чагнууртай эзэн болж хүнийл төлөө явсан түүний гав яг бид мартах учиргүй. Сайхан эмлэгтэй сайхан ард түмэнд үйлчлүүлж энэ одоо тэр бүх ард түмний одоо үйлчлүүлж байгаа бо юм бол сайн жаргал дарган бо юм гэж би боддог. Манай даргуул одоо Эрдэнтийн эрүүл мэндийн газрыг энэ Эрдэнтийн нэгдсэн эмнэлгийг өдөө зайтай болгоход хамгийн үндэс суурийн зөв тавьсан хүний нэг бол манай сайн жаргал дарга хамаа. Эрдэнтийн энэ бүтээн байгуулалтын үед энэ Эрдэнтийн эрүүлэг хамгаалах байгууллагын бат суурийг тавьсан зохион байгуулсан бодлогын төвшөнд маш зөв удирдах гэсэн сайн жаргал даргаа манай эрдэнтчүүд Эрдэнтед ажиллаж байгаа одоо ажиллаж хуучин ажиллаж байсан эрүүлэг хамгаалахын ажилтнууд Эрдэнтийн ард түмэн бол битгий мартаасай энэ хүний зүтгэл найдварыг мөнхөд одоо мөнхчүүлэн одоо алдаршуулж яваасаа гэж нандаа юм чин бодож байна. 60 үлдээсэн мөр. Эрүүлэг хамгаалахын элч Тавхайн Сайн Жаргал. Хүний хэмж анагаах ухааны доктор профессор Сайн Жаргалын дурсгалд зориулсан бүтээв.